Rich. За, Аня ямар болгоо уншсан? Нэг хараа. За, маш сүлэр юм уу тий? За, ямар ямар болгоо гарч байна? Эхнэн нь болгоо. За, юу асан? Яаж юм? Ямар нэг юм хийгээд тэрийг үлдээж гарцлахгүй тэгээд яаруу сандруу асууж болохгүй нэ шүү дээ. Нөхөө яаруу сандруу байсан бол өөрөө ч цогт хаалганд ч үлдээж байгаа шүү дээ. Юу бас нэг бодаагүй байсан шүү. Түшэко, бич араа заяа. Бич араа заяа, битээ дуураараа заяа. За. Мэно нама Тэмүүлэн гэдэг 21 настай ичтэй орон хойрдод бариста сансан тохой төлөмс байгаад сайнэр ажиллав тий. Ер нь бол би нэлээд бага хасааг энэ салбараар ажиллана гэж шийдсэн юм л да. Миний ажлын онцлог бол аюу тийм энэ нэгэн дэх хамгийн гайхалтай ажил. Ягаад вэ гэхээр хүүхэд идэх чуур ямар гайхалтай, ямар ариухан, ямар хөөрхөн билээ. Хүүхдийн төлөө хийдэг ажил бол нь хамгийн гоё ажил. А Magic Permanent бол нь гэр хараалт хамгийн анхны кофе шоп байхгүй юу? Гэрээс нь давхар номын сангийн үйлчлэгээ үзүүлдэг. Хажуугаар нь хүүхдүүд ном уншаа хичээл үе шалгуулаад би ингээд энэ цагтлын хамаас ханий суу авч явдаг. Ханий суу нь болохоор шидэт суу гэдэг нь бол ванильтай суу. Миний ажлын онцлог нь ер нь бол өдөр алган аюу гой гэдэгс та. Энэ нэгэн дагаар нь бол хамгийн гой ажил. Одоо энэ газар чинь хамгийн хов осон газар байсан. Тэгээ яг тэр үеэс нь эхлээд ажиллахад бол ингээд маш олон зүйлс болж байна. Тэр хооронд бол ингээд маш олон үнсэнтэй зүйл харахаас гадна айгүй гайхалтай зүйлийг бүтээж чадсан жинхэнэ хичээж санагддаг. Тийм болохоор бас өдөр алхан л яадлын хөлтэй байдаг. Хүүхд хамгааны салбар руу явж байгаа хүмүүс өөрөөсөө ер нь бол зовлонгийн маш сайн ойлгохтой мэддэг хүмүүс байдаг. Тийм болохоор ер нь бас энэ чиглэлээр болдог л тоо. Миний найзууд донд ингээд яг хүчрэл хийлийн кейстэй ер нь бол энэ талын ингээд нэлээд хүн амьдралтай хөлтэй аюул хэд байсан. Тийм болохоор миний сэтгэл аюул хэмсэглээд дахиж нэг хүүхч гэсэн хүүхэд ингээд энэ зовлон битээ амсаасаа гэж маш их тийм сэтгэлдээс буулгасан. Өмнө нь бол одоо ингээд мэдээж жоохон байсан. Дээрээс нь яхан мөрөөдлөө алдсан мөрөөдлөө ингээд айгүй том мөрөөдлтэй өгөхөд яаж тэр мөрөөдлөө болохыг мэдэхгүй би ийм юм болмоор юм ийм юм хиймээр байл гэж яваад байдаг. Тэ би ингэж тусламаар юм гэдэг гэтэл яаж үгүй мэдтгэв байсан л та. Одоо л би яг сурал сурахаар гадагшаа явах чаа. Ер нь бол нэлээд сайн мөр өчтөн болоод хүүхд хамгааны салбар үеийг ер нь бол ингээд мэдэж болох бүх төвшөнд нь мэдээд багын мөрөөдлийн би багаас ер нь бол ерөнхийлөгч болсон Монголын хамгийн анхны эмэгтэй ерөнхийлөгч болох гэж боддог байсан. Ер нь бол тийм хүүхд хамгааны салбараар яваад ер нь бол нэлээд дэшээл өнөө жоод байж тэгжээ шагнуу болохын төвшөнд болоод нэг жоотдог нэлээд амбицтай зорилготой л. Яг өөрийнхөө туршлагаар хараад сандра ажилладаа маш олон төрлийн өгөөжтэй байсан. Яг бусдын төлөө юм хийж байгаа юм шиг л нэ ингээ эргүүлээ 3 дахин 4 дахин 5 дахин илүү их өөрөө надад өрөөгөөчтэй байдаг. Хувь хүн талаас нь ч тэр нэгэн байр суурь, амьдралын үзэх үзлэг бүх зүйлд нөлөөлдөг. Хүүхдүүд маань анх ирснээсээ ингээ өөрчлөгдөд илүү сайжраад ана тань шиг хүн болно гэж хэлэхэд хамгийн зүрхэнд үлддэг илүү их хичээх тэмсэл л. Ер нь сандра ажил ингээ яг ялангуяа лантун тохой тэгээ хойл жил болж байгаа. Энэ хугацаанд бол маш их зүйлийг ойлгосон л та. Тэгээ ингээ ингээд бусад ажиллаас илүү онцлог нь маш ингээд сэтгэл цаг зав хэрэгтэй байдаг. Зөвхөн завтай үедээ хийдэг биш, илүү хариуцлагатай байдаг. Сайн дураа ажлыг ингээд хариуцлагатайгаар сайн эгээ сулчих юм бол эргээд энэ нь ингээд бусад бүх ажлыг хийхэд ингээд хамгийн гол чухал суурь нь олж өгдөг. Олон талын ингээд харилцааны чадвар болон ярих тий ялгаа олон талын мэдлэг чадварыг аягүй хэмждэг. Дээрээс нь нийгмийн харах өнцгөө ч гэсэн аягүй сайжирддаг байгаа. Тэр өөрөө аягүй онцлог. Одоо чамд ингээд өөрөө бүх цагийг 10 цаг
одоо ингээ 10% гэж үзэхэд 11-ийг сайн дөрөв ажил заавар зарцуулах хэрэгтэй болж өгөөл тэлнээс их тэгжээч чи илүү цааш амжилттай байна гэсэн. Сайн дөрөв ажил гэдэг маш их сэтгэл цаг зав ер нь бол маш их хөдөлмөр шаарддаг. Гэрээс нь маш хариуцлагатай байх хэрэгтэй. Ингээ ажиллах бодоод одоо бусд ажлын ингээд цалиавч хийж байгаа ш сэтгэл гараж ажиллаж байгаа гэдэг утгаараа аюу үн цэнтэй байдаг. Тиймээс айл алах сайн дөрөв ажлыг заавал хийж үзээрэй. Энийн нэрвэж чамд илүү өгөөчтэй юм шүү.